За сайн уу манайхаа дараагийн имжлэг маань хэлж байна. Хүмүүсийн хүслийн дагуу сургуулаа танилцуулсан влог хийх гэж байна. Тэгээд дуустал үзээрэй. За автобусандаа суудсан байна. Маа сургууль руу явдаг чиглэлийн бүх автобуснууд оюутнуудад үнэгүй байдаг. Тэгээд ийм хөрхэн жижиг дотроо нэг 7-8 хүний судалтай ийм хөрхэн жижиг автобус явдаг. За ингээд үүдээр царайгаа таниулаад орчдөг. За сургууль маань энд харагдчих байна. 12 давхар барилга байгаа. За яг төв хаалгараа орж ирээд дотор талдаа нэг иймэрхүү харагдчих байна. Голдоо нэг юм гоё ногоон байгууламжтай. Энд ч ингээд оюутнууд суугаад амрах боломжтой. За энд манай анги байна. Би жоо хоцроод байна. Reduce burnout and other psychological distress. Discourage work hard and encourage our people to focus on their health and safety as major priorities. За хичээл маань тарчихлаа. Тэгэд би ангийнхандаа энд зөвхөн бие суу шүү хэлсэн мэт чи манай найз энд ирээд only for MOBA гэж бичсэн байна. Алмаас тэр. За энэ манай сургуулийн 0 байна. Манай сургуулийн 0 бол ер нь нэлээд цэвэрхэн талтай байдаг. Байнгын цаастай, байнгын савтай, тэгээ байнгын цэвэрхэн л байдаг та. Хятад сурдаг оюутнууд бүгд мэдэндээ хятадын сургуулиудын 0 нь ямар муухай байдаг лээ. Манай сургуулийн нэг таалагдсан юм 0 байна. За энд болохоор ингээд манай сургуулийн офис сургалтын албаныхан байдаг давхарт гараад ирсэн байна. Бахан үзүүлэнгийн бэлтгэл байж идэм байлээ. China Agricultural University. Энд жишээлх юм бол ингээл үр тариатай холбоотой юмнууд байна. Yes bro. За энд ингээд хоолныхоо зал руу ороод ирсэн байна. Энд ингээд сонгож идэх хоолнууд байна. Энэ бүр амар гоё ингээд төрөл бүрийн хоолноо сонгож идэн тэгснээ үнэн энэ ингээд зүгээр оюутны хөнгөлөлт гээд 50 г хоол нь 175 янаар идэх боломжтой гэж боддоо. Амар хямдхан зүгээр оюутан биш зүгээр гаднаас хүн орж ирээд гэх юм бол 4.3 ян идэх боломжтой. Тэгээд маа сургуулийн бүх хоолных нь газрууд дандаа оюутны хөнгөлөлт гээд амар хөнгөлдөг. Оюутнуудад өссөн хоолоо идэх боломжийг нь олгож байгаа. Хоол хэрвээ авах юм бол будаан өнгөө тэгээд ийм жуус бас өнгөө. Тэгээд бас шүл өнгөө. Тэгээд энд бас өглөө идэх боломжтой зутан байна. Тэгээд ийм нэг халуун ногоо, дашилсан ногоонууд байна. Тэгэл нэг иймэрхүү л байна да. Гэхдээ энэ зөвхөн нэг хоолны газар нь дахиад ийшээгээ 2 давхар байгаа, энэ тал руугаа байгаа. Би болохоор яг эндээс яг сонгож идэх хоол идэх амар дуртай. Тэгээд ийшээ ороод ирсэн байна. Манай найз тийм сууж байна. За хоолоо сонгоод хүрээд ирлээ. Тэгээд би болохоор өдөр болоо яг нэг л хоолоо авч иддэг. Яагаад гэх юм бол пиццэд явж байгаа болохоор аль уураг ихтэй хоол авч идхийг боддог. Тэгээд брокколи авсан байна, өндөг авсан байна, загсны мах авсан байна, үхрийн мах авсан байна. Тэгээд энд дахианы мах байна. Төмөс тэгээд луун гэдэг нэг иймэрхүү хоол авсан чинь сая минийх 8 вон гэдэг чинь 4000 төгрөг болсон. Тэгээд хөнгөлүүлээд ийм баг үнээр өдөрт хоолоо идчихдэг. Дахианы махтай өндөгтэй шил байна. За дахиад нэг хоолных нь хэсгүүд болохоор энд байна. Би дандаа энэ газраас бургер байнга авч идэх дуртай. Нэг бургер нь ойролцоогоор нэг 1700-1800 төгрөг л болдог. Тэгэл нэг иймэрхүү л байна. Энд малатан байна. Малатанаас айгүй хямдхан тусдаг нэг 7-8 yon л болдог. Тэгэл энэ тийм хоолны зал байна. За энд бас нэг юм хоолны хэсэг байна. Одоо яг ажиллаж эхлэх жах шиг байна. За манай сургууль маань энд харагдаж байна. Тэгээд дотор өөр нь болохоор энд харагдаж байна. Ерөөсөө нэг зам яг хоёр талд байдаг. Тэгсэн мөртлөө манай оюутнууд яг сургуулийн хоёрын хооронд явахдаа мопед унаад идэг гэж боддог. За сургуулийнхаа дотор ойрон дээр хүрээд ирлээ. Тэгээд дотор ойрлогоос орохын тулд царайгаа таниулж орох хэрэгтэй. Дотор байр нь иймэрхүү нэг хотхон шиг юм уу зохион байгуулалттай. Тэгээд дотроо нэг иймэрхүү нийтдээ зүгээр миний тооцоосноор бол 4-5 мянган оюутан хангалттай амьдрахаар харагдаж байгаа юм аа. Одоо ингээл нэг балконтой цонх болгоно ингээл нэг оюутны өрөө гэсэн үг. Тэгээд ийм олон өрөө байна.
За ингээд байрлал орох гэж байна. Байрлал орохын тулд царайгаа уншуулах хэрэгтэй. Дотор байрны маань давхрын зохион байгуулалт нэг иймэрхүү. Ингээд энд болохоор ингээд өрөөндөө хоол хийж болохгүй болохоор энд ийм цайны өрөө гэдэг нэг ийм өрөө байдаг. За миний өрөө энд байна 500. За нэг иймэрхүү. За гол өрөө нэг иймэрхүү байна. Би нөгөө дотор байранд амьдардаг болохоор ингээд ямар ч юм хэрэглээгүй бүгд цоо шин дээрээ байгаа. Тэгээ үүдэндээ юм хувцсны шкафтай. Өмнө нь ерөөс ямар ч оюутай амьдарч байгаагүй яг цоо шин дээрээ. Гэт ийм хоёр хувцсны шүгээтэй, ийм хөрхөн буудантай. Энд ийм ор байна. Тэгээд цонхон дээр гарвал нэг ийм угаалгын машинтай. Энийг одоо би ерөөс гац хэрэглээгүй болохоор бүр тоосон дарагдчихсан шүү дээ. Энэ угаалгын машин бас шинэ байсан. Эндээ бас нэг юм хөрхөн хатаагчтай байна. За тэгээ цонхоор нэг иймэрхүү харагдаж байна. Дотор байр маань маш их таалагдсан. Маш гоё цэвэрхэн. Тэгтгөө байгуулалт нь гэсэн айгүй хөрхөн. Тэгээ энэ ширээ уг нь энд байсан гэсэн чинь манай найз өрөөг чи зарим зүйлд ашиглачий гэдээ болдгоо. Тэгэхээр тик гэхээр өрөөнийхөө кодыг хэлээд өгсөн. Тэгээд энэ миний ширээн дээр юм буцлахсан юм шиг байна. Би ч юм болохоор бид дөрөв ч юм болохоор гэр бүлээрээ тусдаа байр түрээлдэг болохоор ингээд дотор байраа ерөөс ашиглахгүй. Нэг иймэрхүү л байна да. Маш гоё цэвэрхэн дотор байртай. За ингээд яг миний өрөөний эсрэг талаас ингээд найзынхаа өрөөг харуулж гуйж байгаад харуулж байна. Ингээд яг л адилхан зохион байгуулалттай. Тэгээд манай хүн ч бас хөрөгчтэй өрөөндөө хөрөгч аваад тавьчихсан. Цонхоор нь болохоор нөгөө юу руугаа харсан цонхтой харагдсан нэг иймэрхүү харагдаж байна. Гата бүр энэ мод ямар гоё харагдаж байна. Одоо яг халж эхэлж байгаа шүү байна. Thank you bro. Манай оюутнууд ингээд битүү мопед ундаг. Уг нь сургуулийг хажуухан мөртлөө яг сургууль руу очихын тулд мопед унж очдөг яваад та. За манай сургууль дээр ийм гоё унтлахын хэсэг байдаг. Энд ихээр ийм амарч юм аа ингээд оюутнууд завсарлагынхаа үеэрээ 5 минут унтах боломжтой ийм хэсэг байдаг. Маш аж ахуйрахгүй бол. Бүгд дотроо ингээд сууцгааж байна. Ийм хэсэгт болохоор амар гоё хаз. 5 минут завсарлагаар гүйж ирээд би нэг 5 минут унтчихтээ. За 3 давхртаа гараад ирсэн байна. Одоо яг спортынхаа хэсэг рүү орж үзцгээе. За энэ тийм гүйлтийн замтай хэсэг байна. Эндээс ингээд ус уух боломжтой бас ингээд худалдаад аваад уух боломжтой ийм хэсэг байна. Ингээд гүйлтийн зам, саксны талбай. Оюутнуудынхаа нөгөө бие биелдэр чөлөөт цагийг нь зөв болгосон өнгөрүүлэх юм хэсгүүдтэй болохоор айгүй хөрхөн. Энд ингээд агаарын теннисний талбай байна. За фитнесийн хэсэг нэг юмрхүү байна. За 4 давхртаас юм ширээний теннис болон цааталт нэм снукерийн ширээ байна. Энд бас ингээд оюутнууд чөлөөт цагаа өнгөрүүлэх боломжтой хэсэг байна. Сургууль дээр бас юм хипхоп бүжгийн клуб, цэнгэнт бүжгийн клуб, йогийн клуб гэдэг 7 хоног болох юм клубүүдийн хичээл орд юм билээ. За 4 давхар бол нэг юмрхүү байна. Манай сургуулийн номын сан байна. Public library. Service desk. Энд суугаад ингээд
нар жаргахыг харахаар бүр амар гоё харагддаг. Өнөөдөр жоохон үүлэрхэг өдөр байна. Яг тэнд далаа харагдана. Тэгээд нар жаргаж байгааг харахаар бүр үнэн гоё харагданаа. Тэгээд маань сургууль нэг иймэрхүү байна.